Хүмүүс тавтай 7 саядны хөдөлмөрийн хязгаарас мэдчилж байна. Манай байгууллагын уламжлалт болгох хэрэгтэй ажлын танилцуулга хөвчлөг эхэлж байна. Эхний удаагийн төлөвлөгөө Токиотод байрлалтай ресторанны ажлыг танилцуулж байна. Нийт 2 минут сонгон шалгалтаар явагдсан байна. Харин ажлын цагийн хувьд 10-аас оройн 19 цагийн хооронд эсвэл 18 цагаас шөнийн 2 цагийн хооронд ажиллах юм. Сонголттой байна. Сарын цалин нь 18,000-аас 21,000 үүсэх боломжтой. Бонус олгогддог. 7 хоногт 2 өдөр амардаг юм ажиллана. За мөн гадаад хүмүүс маш их ажиллаж байгаа гэсэн байна. За Япон улсын төвшингийн хувьд өдөрт нь харилцан яриа гэсэн байгаа учраас жийл бидэд шалгалтдаг уу тэнцээгүй байгаа хүмүүс мэн гэсэн ярьсан үүсэх боломжтой гэсэн. Энэ ажлын маань ярьсан 9 сарын 14-нд маргааш даасан гарах байгаа. Тэгэхээр та бүгдээ маргааш 11 цагийн ажлын өдөрлөгт өрж байна. 11 цагаас та ажлын өдөрлөгт оролцоод 14 цагаас ажлын ярилцлага өгөөд 16 цагаас ярилцлага хариуг сонсох боломжтой. Үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээлэл T362T6 8058 гэсэн манай офисын дугаараас авах боломжтой. Бичлэгийн минь үнэнд баярлалаа. Амжилт хүсье.